Улсын хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Төсвийн байнгын хороо 2025 оны 5 дугаар сарын 7-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын ерөнхий аудиторын албан тушаалд нэр дэвшүүлэх асуудлыг хэлэлцсэн талаарх санал дүгнэлтийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Монгол Улсын их хурлын даргаас төрийн аудитын тухай хуулийн 28 дугаар зүйлийн 28-ны 1 дэх хэсгийг үндэслэн Монгол Улсын ерөнхий аудиторын албан тушаал Сандагыг Магнайсүрэнг Улсын их хурлд санал болгосон. Төсвийн байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, Монгол Улсын их хурлын хянан шалгалтын тухай хууль, нийтийн сонсголын тухай хуульд заасны дагуу Монгол Улсын ерөнхий аудиторын албан тушаалд нэр дэвшигчийн томилгооны сонсголыг зохион байгуулахтай холбогдуулан дараах ажиллагааг явуулсан болно. 1. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 130 дугаар зүйл, мөн хуулийн 131 дугаар зүйлийн 131-ийн 1, 131-ийн 2 дахь хэсэгт заасны дагуу төсвийн байнгын хорооны 2025 оны 4 дугаар сарын 23-ны өдрийн 08 дугаар тогтоолоор нэр дэвшигчийн сонсголыг 2025 оны 5 дугаар сарын 7-ны өдөр зохион байгуулахаар товлож 14 хоногийн хугацаанд сонсголд оролцогчдыг бүртгэх болон нэр дэвшигчээс асуух асуулт, нэр дэвшигчийн талаарх саналыг хүлээн авахаар сонсголын зарыг олон нийтэд хүргэсэн. 2. Монгол Улсын ерөнхий аудиторын албан тушаалд нэр дэвшигчийн сонсголыг Улсын их хурлын гишүүн гээд Дамдинням даргалж, сонсгол төсвийн байнгын хорооны гишүүд, нэр дэвшигч Эс Магнайсүрэн болон зарын дагуу бүртгүүлсэн дөрвөн оролцогч, нэг ажиглагч иргэн оролцлоо. 3. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 133 дугаар зүйлийн 133-ийн 1 дэх хэсэгт заасны дагуу нэр дэвшигчийн сонсголд оролцсон гишүүд хаалттай хуралдаж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар нэр дэвшигч Эс Магнайсүрэнг тухайн албан тушаалд тавигдах шаардлагыг хангасан гэж үзсэн байна. Нэр дэвшигчийн сонсголын тайланг Улсын их хурлын цахим хуудаст байршуулан Улсын их хурлын дарга болон нийт гишүүд нэр дэвшигчдэд хүргүүлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар уг асуудлыг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Төсвийн байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын ерөнхий аудитор Сандгийн Магнайсүрэнг томилж бүрэн эрхийн хугацаа нь дуусахур болсонтой холбогдуулан Дэлгийн Загчавыг Монгол Улсын ерөнхий аудиторын үүрэгт ажиллаас нь чөлөөлөхийг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжлээ. Монгол Улсын ерөнхий аудиторын албан тушаалд нэр дэвшигчийн танилцуулга, нэр дэвшигчийн сонсголын тайлан болон байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүд ээ, Монгол Улсын ерөнхий аудиторт нэр дэвшүүлэх асуудлыг хэлэлцсэн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.